За сайн байна уу? Шинэ бичлэгтээ тавтай мэрэл. За өнөөдрийнхөө бичлэгээрээ би өдөр тутмынхаа мейкапыг хэрхэн хийдгээ харуулах гэж байна. За тэгээд би ерөнхийдөө болохоор тийм natural талдаа нүрэ боддог болохоор ерөнхийдөө яаж хийдэг мэдэх гэдэг тэрийг харуулъя. Тэгээд нэх яг бүр амин мэрэгчлэн төвшөнд боддгоо болохоор ямар нэг алдаа гарвал уучлаарай. За тэгээд би одоо болохоор сая усанд орж гарч ирээд тун нэр дүрхээд маск тавиад ягаад гэхээр миний нүрэ амар хуурайшаад байгаа сүлийн үед тэгээд тосоо түрхсэн байна. За одоо болохоор миний урал амар хатсан байгаа тэгээд тийм болохоор би энэ балма түрхчихье. За өдөр тутмын мейкапнд болохоор би нэх primer гэнтэр түрхээд байдггүй шууд foundation түрхчдэг. Тэг миний түрхдэг foundation болохоор энэ Dior-ийн Forever гэд foundation байгаа. Тэгээ миний өнгө болохоор 2N. За тэгээд ихэвчлэн болохоор би надад зүгээр яг 2 ийм pump яг ордог. Тэгээ би энийг би өмнө болохоор beauty planner хэрэгэлдэг байсан. Тэгээд данч хамаг нөгөө будгийн ингээд сорчдгийм санагдаад тэгээ би ийм foundation түрхдэг ийм багс хэрэгэлдэг болсон. За тэгээд ингээд авч байгаа жоох нэг аваад гээд хараад тэгээд энэ foundation-ы хувь болохоор ерөн жоох matte finishтэй. Тэгтээ өнгө гин нэг өө амар сайн дардаг. Одоо жишээлбэл ингээд ялгааг нь харах юм бол за ингээд тараагаад за тэгээд ингээд foundation-ы түрхцэн одоо нүднийхээ яг доогуурх юм dark circle энтри болохоор яг энэ Dior-ийн Forever Skin Correct гэд яг энэ би яг адилхан өнгийн foundation дээр адилхан өнгийг авсан тэгээд хэрэгэлдэг байгаа. Тэгээ өдөр тутмынхаа үед бол зөвхөн нүднийхээ доорл ингээд түрхчтэй. Би энийг ингээд жоохон байлгаж агаад тэгээд ингээд хуруугаараа тараадаг. Ягаад тэгэхээр илүү сайн шингэдэг юм санагдтыг. Ингээд тэгтэйхэн ингээд шингээгээд хэрвээ ингээд нүдний доорх амир хитчээд ах юм бол дээгүүр бас ингээд жоохон ингээд тап тап хийгээд одоо хэрвээ янз янзын юмд явах гээд нүрэ бодчихсан бол бас консилер энд хамарны хоёр хажуу талд ингээд тавьж болно бас. За ялгааны юм байна. За одоо энийг энэ Laura Mercier-ийн translucent powder-аар гэж жоохон baking, жоохон гитэгээд тап тап хийгээд ингээд одоо ингээд ингэснээ ингээгүй ялгаа ямар гардаг вэ гэхээр би одоо энэ powder-ыг хэрглээгүй үедээ зүгээр ингээд явчих штэ тий тэнгуут консилер ингээд яг одоо нүдний энэ үрчлээ штэ лээ эсвэл нөгөө нэг ингээд зураас хэсгэр ингээд яг зураас гарчдаг тий ингээд bake хийчихээр ерөөсө тэгдэггүй байгаа. За тэгээд ингээд тэгээд би дараа нь хөмсгөө боддог байгаа. За тэгээд хөмсгөө эхлээс сомнаад тэр нь хөмсгөө бодоход нөгөө хөмсгнийхээ хэлбэрийг гаргаад засцсан байвал бодоход илүү амар байдаг. Тэгэхгүй бол ингээм амар их ургаж мургацсан хөмсгөө үедээ хөмсгөө бодохоор амар их цаг ордог. За ингэж аваад за тэгээд би энэ Анастасия Беверли хэлсэн гелээр боддог байгаа medium brown. Тэгээд адилхан тэрний нөгөө багс нь байна. Ингээд харагдчихээн. Тэгээд жоохон ханаас нь ингээд хөртөлт нь аваад тэгээд энэ хэсэгт нь жоохон ингээд хөртчихөөд ингээд доотлоосоо эхлэнэ.
Хамгийн гол нь хүнхэн дарах хэрэгтэй гэхгүй бол амар зузаан гарчна. Ингээд тэнгээл жоохон жоохноор дээш явуулаа. За ингээд сүүл хэсэг нь жоохон болчихоод нүд жоохон brush тат. За тэгээд яг энэ үлдснээр дахиж шинэ product авахгүйгээр ингээд дуудлаа. Ингээд дэшигээ. За ингээ болцсон. Ялгаан гэхээр юм байна. За энэ талаа бодъё. За. Ингээд болоо. За. Одоо ингэ хөмсгөө бодцсон. Тэгээ дараа нь болохоор би энэ L'Oreal-ийн Plump Set Brow Artist гэнэ ийм Dark Brunette гэдэг ийм бор өнгөтэй гелэр гелэн ийм будгаар ингээд set хийн. За тэнгүүт аваад тэгээд жоохон үзүүр хэсэг нь ингэж зарчаад бол амар их гарчдаг. Тэгээд ингэж байгаа яг нэг гол хэсгээс эхлээд ингэж самнаа. Ришаа ингэ самнаад энийг ингэ доош самнаад. Харагдчихэв үү? Тэгээд хамгийн сүүлд нь ингэ уртлаа. Тэгвэл уртлаас эхлэх юм бол амар их тэгтүү ингээд орчдөг. За. Ингээ миний хөмсгөө болоо. За, тэгээ хөмсгөө буцсныхаа дараа юу яадаг? Нүдэд бодно. За, тэгээ нүдэд бодохдоо болохоор би энэ бас энэ Anastasia Beverly Hills-ийн Soft Glam palette-ийг хэрэглэдэг. За, тэгээ би энэ хоёр өнгийг би нэг ингэж барьж агаад тэгээ эндээс нэгийг аваад нэс ингээд тэгээд за тэгээд харж байгаа л мэдээд чинь юу ялгаа тэгээд энэ доод хэсэгт нь болохоор зүгээр ингээд багсныхаа цахаар нэг амар доотлол мотлол түмүү зүгээр алтал. За ингээд зүүн тал нь болчихлоо. Тэгмээ бол энэ жоохон ингээд уусгаад blend хийгээд ингээд за ингээд суур болцсон. Тэгээ би сүүлийн үед яг энэ аргыг хийдэг болсон. За тэр нь юу вэ гэхээр ийм нарийнхан ийм small angle brush гинэ ийм brush авч байгаад тэгээ би яг энэ өнгөнөөс энийг авдаг. Арай жоохон нэг хамгийн тод нь биш арай нэг жоохон бүтгэн. За тэгээ яадаг вэ гэхээр би ингээд контурны оронд энүүгээр ячдаг. Тэгэхээр амар natural. Тэгээ би яг боддог вэ гэхээр эхлээд ингээд нүднийх яг энэ хэсэгт нь ингээд сүүл хэсэгт нь ингээд жоохон нэмэ. Яг энэ сурмуусныхаа яг тэгэлт нь ингээд эхлээд ингээд заяа. За ингээд тэгээд дараа нь багсаа ингэж ташуу барьжгаад тэгээд оргишоо ингээд ингээд татаад тэгээд сүнхэ дараа тэгээд энэ хоёрыг ингээд толбо. Ингээд. За тэгээ энийг ингэж болгочоод юм таньнаас авчгаад тэгээд урт хэсэгт нь жоохон гол хэсэг рүү ингээд толбод өгчөнд. Ингээл миний тэн болох. Тэгээ яг энэ нүдний чинь ингээд явж байгаад баг ойролцоо тийм гэд бодож байна. Тэг ингээд харж байгаад
хажуу талтайгаа сангийн харьцуулж байгаа. Гэтэш ингээ татаад за нэг ойрлцоогоод тэгээд энэх голоос энэг ингээ холбоод ингээд болоо. Тэгээд нэг тань онгот ингээ дэш шиг тимэд. За тэгээ ингээд тарж байгаа тасхан байвал тасч болно. Гэхдээ би ерөнхийдөө олно гэл. Тэгээ гай болмош. Дээрээс нь би хэрвээ жоохон ингээд glitter дээр яа юм бол 16 брендинг rose candy гэнэ. Замар ч гэсэн энэ ингээд тагнаас нь авч байгаа. Тэгээд энэ цаа бүр амар тод гардаг. Тэгээд би зүгээр ингээд тагнаас нь авна. Ийм хавтга brush авч байгаа. Тэгээд энэсээ ингээд жоохон авч байгаа. Ингээд авч байгаа шууд түрхэж болохгүй. Тэгэхээр амар гар дээр ингээд цаага бутална. За тэгээд бутлаад авсан энэ цаага ингээд нүдэн дээр ингээд шигтгэн. За ингээд за тэгээд дахиад энэ гарын дээр санаасаа ингэж авч аваад тэггүй бол бүр амар тод гарчтыг. Тэгэл ингээд жохон л харагдана. Яг ингээд нүдээр л амар санагдчихээн. Камер дээр санагдахгүй юм утгүй. Тэгээд шууд самуусаа бутхаас өмнө би шинэ blush авсан. TikTok-оор амар одолоод гэсэн тэгээ. Энэ болохоор Narcissin Orgasm гэд liquid blush байна. Тэгээ нэг ингээд сэгсэрж агаад ингээд хоёрхан туслыг аваад ийм жоохон энэ амар юу болохоор тод гардаг болохоор жоохон болгоомжтой байхгүй болохгүй. За ингээд жоохон нэг гараараа авч агаад тэгээд яг энэ хавцаа ингээд дээрээ саата болохоор юмч нөгөө нэг нэмэлт юу хэрэглээд ах шаардлага байхгүй. Юу гэдэг вэ? Гэрэлтүүлдэг хэрэглээд ах шаардлага байхгүй. Ингээд аваад. Тэг би өмнө нь болохоор юу яадаг байсан? Контролддаг байсан. Нүрээ ингээд нөгөө нэг гэрэл сүдэр тавьдаг байсан. Тэг одоо жоохон болцсон. Ингээд жоохон илүү гарах юм бол ингээд тараа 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 дэшиг жоохон тараа тараа тэнгүү тийм аим гоё glowy багат. Ингээд за ингээд тэгээд хамгийн сүүлд нь болохоор сормосо будна. Сормосо болохоор энэ L'Oréal-ийн double extension гэдэг юм хоёр талтай. Гэхдээ би зөвхөн нугаа нэг урцагчийн хэрэглэдэггүй юм. Тэгээд сормус дэрвэлгч аваад би сормусны пудга ингээд түрхтэй хамгийн эхлээд ингээд хамгийн доороос нь тэгээд бас ингэж нүрээ ингээд аргашаага болгож байгаа ингэж бутдаг. Яа тэгэхээр атай нүүн ингээм бол амар тухмхаа үрчлээд үрчлээстэй болчих мөх төгөж удаад тэг ингээд барьж байгаа. Ингээ нөгөө талаа тэгээд цомосныхаа үртлийг артлын бас мартаж болохгүй. Ялангуяа артлын амар чухал. За ингээд дээдлийн уур цомос нь болцсон. Одоо ингээд доотлохоо цомосыг бүтэнэ. Хэрвээ миний бодаг амар одоо нөгөө нэг shiny ч юм эсвэл би ингээ гадуур явж мохож байгаа удаан явж мохож байгаа бол энүүгээрээ бас ингээ хальт ингээ тав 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 пичтэй. Гэхдээ би нөгөө арьс амар хураашсан байгаа болохоор хөрө пудр хэрэглэхгүй бай гэж бодлоо. За тэгээд миний makeup иймэрхүү.
За нэг иймэрхүү байна. За. А тийм, тэгээ би нэг юм мартсан байна. Уруулаа. А би сүүлийн үед нөгөө Close амир хэрэглээд байгаа. Тэгээ ялангуяа нөгөө нэг TikTok дээр амир одоолоод исэн Lip Maximizer, Lip Plumper гэдэг нь Dior-ийн юм нөгөө нэг бор өнгөтэй, өнгө нь болохоор 20 гэдэг нэртэй өнгө юм байна. Нэртэйг нь 20 дугаарын. Тэгээ ингэж хатаа. Хамгийн гүрт. Бүр амар нөгөө нэг юм уу ямар байл. Уруулаа гоё будмаар байл. Lip liner хэрэглээд уруулаа будаа дээрээс нэг их талт өнгөлцүүл бас. Зүгээр гэдэг ингээд өдөр тутмын доохон ингээл явцдаг байгаа. За тэгээд өнөөдрийн бичлэгтэй хамт байсан танартаа бүгдэнд маш их баярлалаа. Тэгээд танарт хэрэв янз бүрийн асуулт юм уу эсвэл янз бүрийн бичлэгний санаа авах юм бол коммент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд би дандаа комментуудаа хариулаад тэгээд уншаад лайклаад тэгээд явдаг байгаа шүү. Тэгээд миний YouTube channelд хэрвээ subscribe хийж амжаагүй байх юм бол subscribe хийгээрэй. Яагаад тэгэхээр олон subscribe-тэй болох тусам бас миний ингээд би амар ингээд motivation аваад тэгээд илүү их бичлэг оруулахыг ингээд хичээдэг байгаа шүү. За тийм болохоор эдгээрийг битэн мартаарай. За тэгээд дараагийнхаа бичлэгээрээ уулзлаа. Түр баяр та. For the pain that you can...